Автобусуудын шоол. Тэгэхээр ч хуурсан бас хэрэгтэй. Яагаад гэвэл шалдан байвал шоол шүү. Ээ боо ээ боо шалдан байна да. Хувцас өмсөхгүй байж гэж энийгээ л шоол. Би мэдэхгүй гэж хэдэн удаа хэлүүлсэн. Хөө хүмүүс тэгэхээр чинь дуулаачаад байд юм билээ. Эмэгтэйчүүд нүцгэн явахаар. Тэгвэл шалдан явах юм уу? Яагаад гэвэл шалдан байдаг болохоор хувцас өмсөхгүй хүмүүс шоол. Өмсөхгүй байхаар чинь хүмүүс шоол ш. Хүмүүс ингээ нүцгэн шалдангаар явж байгаа юм уу? Хувцас өмсөхгүй бол шалдан байна. Яагаад гэвэл ингээд ийм шалдан байхаа муухай. Ичимх хүмүүс шоолол. Болохгүй. Нүцгэн орондоо ордог ш. Би явахаар ичнэ штэ. Хүмүүс нөгөө юу мөөмтэйгээ байхаар нөгөө юу хүмүүс шоолдог болохоор шалдан байж байгаа юм уу? Шалдан байхгүй болохоор хувцас өмсдөг. Яагаад гэвэл хүүхдүүдэд даалах гад. Гадаа байхад даар ш. Ингээд даар ш. Шалдан гадаа явбал хүмүүст ичигдэнэ. Шалдан байвал шоолно эцтэй. Ахахаа. Хүмүүс дандаа ганцхан хувцас өмсдөг ба. Монгол телевизээр нэм гараг бүр 19 цаг 30 минутаас хүлээн авч үзээрэй. Ивент тэтгэгч Хайр түгээе Mobicom.